болсада банкны салбар үүсүч өгдсөн онцгийн тавчам. 1924 он. Орос Монголын хувийн нийлүүлсэн худалдаа аж үйлдвэрийн банк байгуулагдаж, Сэлэнг аймгийн Алтан Бүлэгт анхны салбар байгууллаа. 1925. Үндэсний мөнгөнд дэмжигдэг төгрөг байхаар тогтоож 1, 2, 5, 10, 25, 50, 100 төгрөгийг гаргаж гүйлгэнд оруулла. Мөн цагаан мөнгөн зоос гүйлгэнд анх удаа гаргасан 20 грамм жинтэй 33 мм хэмжээтэй 900 сорьцтой байлаа. 1932 он. Эргэн төлөвлөгдөх зээлгийн зарчмыг анх нэвтрүүлснээр зээлийн барьцаа авч эхэллээ. 1933 он. Хувийн аж ахуй нэгж зээл олгож байх шийдвэр гарч, банкны зээл нь заагдсан нэр зориулалттай эргэж төлөгдөх хугацаатай барьцаалагдсан үн өгөх зүйлсээр заавал батлагдсан байх нөхцөлтэйгээр 1 сая хүртэлх төгрөгийн зээлийг олгож байхаар болжээ. 1934 он. Худалдаач малчин иргэд анхудаа зээл олгодог байхаар болж, 500 төгрөгнөөс дээш хэмжээний зээл авах үед хөрөнгийг барьцаалах буюу тусгай хүнээр батлан даалт гаргуулах журмыг мөрдүүллээ. 1940 он. Улсын төсвийн орлого зарлага худалдаа аж үйлдвэрийн банкар дамжих боллоо. 1941 он. Урт хугацааны 2-4 жилийн хугацаатай зээл олгогдох боллоо. 1942 он. Худалдаа аж үйлдвэрийн банк аймгийн төвүүдэд үйл ажиллагаа явуулах салбар хэлтэстэй боллоо. 1954 он. Зөвлөлт холбоот улс өрийн хувь хөрөнгө хувьцааг Монголын талд шилжүүлэн өгснөөр худалдаа аж үйлдвэрийн банк нь улсын банкны ерөнхий хороо болж зохион байгуулагдаж, Монгол улс өөрийн үндэсний банктай болох бололцоо бүрдлээ. 1956 он. Зээлийг эдийн засгийн агуулга зорилгоор нь харгалзан үзэж ангилж эхэллээ. 1958 он. Социалист орнуудтай бэлэн валютын гэрээ байгуулах эрх авчээ. 1963 он. Монгол улс олон талт бүртгэл тооцооны системд шилжсэн байна. 1964 он. Улсын банкны ерөнхий орооны бүтцэд өөрчлөлт оруулж Улаанбаатар хотын банкны салбарыг байгууллаа. 1973 он. Электрон машиныг анх ашиглаж банкны гүйлгээний баримтыг механикжууллаа. 1978 он. Телетайпыг анх нэвтрүүлж гадаадын банктай шууд холбогдох боломжтой боллоо. 1986 он. Үндэсний валют валютын үнэ цэвийг гаргах оруулгад тодорхой хязгаар тогтоож, олон улсын валютыг үндэсний мөнгөн тэмдэгтээр солих боломжийг бүрдүүллээ. 1989 он. Олон улсын банкуудтай хамтран ажиллах хүрээг өргөжүүлэх зорилгоор хамтын ажиллагааны комисс байгууллаа. 1990 он. Монгол улс зах зээлийн тогтолцоон шилжиж эхлэх үед төгрөгийн Америк доллартай харьцах суур ханшийг тогтоохулсан 1 Америк долларыг 3 төгрөгтэй тэнцвүүлж байсныг 7 төгрөг болгож тогтоолоо. 1991 он. Банкны тухай хууль батлагдж, Монгол улс Төв банк, Арилжааны банк гэсэн хоёр шатлалт банкны тогтолцоонд шилжиж, Төв банкийг Монгол банк гэж нэрлэлээ. 1992 он. Банк орондын клирингийн тооцоо нэвтэрч, банкуудын их үсвэрийг өөр хооронд нь тусгаарлаа. 1993 он. Тогтмол ханшийн дэглэмээс валютын чөлөөтэй хөвөх тогтолцоонд шилжиж, суур ханшийг 1 Америк доллартай 393 төгрөг тэнцгээр тогтоожээ. 1994 он.
мөнгөний бодлого мөнгөний үзүүлэлтүүдийг өнөөсөн арга хэлбэршилж илээ. Мянгасын зүнгэрин 5 он. Банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгөн хадлагч төлбөр тооцоо зээлийн үйлчилгааны тухай хуулийг батлуулж банкны харилцагчдын эрхийг хамгааллаа. 1996 он. Олон улсын төлбөр тооцооны SWIFT сүлжээнд холбогдсон гадаа төлбөр тооцоог шуурхай найдвартай дамжуулах нөхцөл болцоог хангалаа. 1998 он. Мөнгөжсөн алт үнэт металлийн бүртгэлийн үнийг тогтоолоо. Мастер олон улсын төлбөрийн картын сүлжээнд холбогдож төлбөрийн картын үйлчилгээ Монголд нэвтрлээ. 2001 он. Монгол банкны дүрмийн санг 1 тэрбум төгрөгөөс доошгүй байхаар заасныг 4 тэрбум төгрөг болгон нэмэгдүүллээ. 2002 он. Интернет банкны үйлчилгээг анк нэвтрүүллээ. 2004 он. Эрдэнэсийн сангийн 2 танхим бүх үзмрийг нээснээр иргэдэд тус санд хадгалагдаж байгаа хосгүй үнэт үзмрийг дэлгэн үзүүлэх боломж бүрдлээ. 2005 он. Төлбөр тооцооны төв үндэсний сахим гүйлгээний төвийг байгууллаа. 2007 он. Мөнгөний бодлогын шинэ арга хэлбэр даачмаар шилжиж, мөнгөний захын хүүнд нөлөөлөх байдлаар инфляцийг өнлөх мөнгөний бодлого хэрэгжүүлж эхэллээ. 2008 он. Олон улсын валютын сангийн stand by хөтөлбөрт хамрагдсанаар төв банкнаас валютын захад оролцох оролцоог бууруулж төгрөгийн ханша илүү уян хатан тогтох боллоо. 2009 он. Гадаад валютын дуудлага худалдааг нэвтрүүлж төв банкны интервенцийг дуудлага худалдааны зарчмаар явуулах боллоо. 2010 он. Банк хоорондын төлбөрийн картын нэгдсэн сүлжээ нэвтэрч харилцагч аль ч банкаар үйлчлүүлэх боломжтой боллоо. 2011 он. Монгол банк бүгд наримт хятад улсын Ардын банк хооронд үндэсний мөнгө тэмдэгтэй солилцох swap хэлцэл байгууллаа. 2012 он. Монгол улсын засгийн газар Монгол банкны хоорондоо гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг тогтворжуулах дунд хувь заны хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлэх харилцан ойлголцлын санамж бичиг байгууллаа. 2013 он. Банкын дахь мөнгө хадгаламжийн даатгалын тухай хууль батлагдлаа. 2014 он. Банкны хяналт шалгалтын Базелийн хороноос гаргасан Базел 2, Базел 3 бичиг баримтын стандартыг мөрдөж эхэллээ. 2015 он. Банкны хувь нийлүүлсэн хөрөнгөний дот хэмжээ 16 тэрбум төгрөг байсныг 50 тэрбум төгрөг байхаар шинчилэн тогтоолоо. 2016 он. Банк хорондын интернет худалдаа e-commerce нэвтрүүллээ. 2017 он. Монгол банкны алт худалдан авалт түүхэндээ анх удаа 20 тонд хүрч гадаад валютын улсын нөөц 3 тэрбум Америкийн доллар боллоо. 2018 он. Төв банкны хараат бус байдлыг нэмэгдүүлж, төсвийн шинжтэйгэл ажиллагаа явуулахыг хөргөллөө. Бодлогын шийдвэрийг Монгол банкны ерөнхийлөгч нь давуу эрхтэйгээр гаргадаг байсныг олон улсын жишгийн дагуу мөнгөний бодлогын хороо банкны хяналт шалгалтын хороогоор хэлэлцэж шийдвэрлэдэг боллоо. Европын төв банкнаас гаргасан аргачлалын дагуу банкны системд активийн чанарын ижвэрэн үнэлгээг анх удаа хийсэн Аз төвдөө анхдагч нь байлаа.
улсад банкны салбар үүсгэж хөгжсөн онцгийн төвчм